Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр байгаль нийгмийн орчин хичээлээ хийцгээе. Өнөөдрийн хичээлээр хүмүүсийн ажил мэргэжил болон жолоочийн хөдөлмөрийн тухай ярилцана. Хичээлийн зорилго нь хүмүүсийн ажил хөдөлмөрийг мэдэх, жолоочийн ажлыг ойлгох. Хүүхдүүд ээ, бүгдээрээ ажил мэргэжлийг нэрлэцгээе. Энэ хэн бэ, хүүхдүүд ээ? Цагдаа. Тийм ээ, цагдаа, цагдаагийн машин байна. А харин энэ бол эмч. Эмнэлгийн машин байна. Сургууль цэцэрлэгт хэн ажилладаг билээ? Зүйтэй, багш, мөн бусад хүмүүс байдаг. Энэ бол сургуулийн автобус. Бас жолооч байна. Гал унтраадаг хүмүүсийг гал сөнөөгч гэдэг. Гал сөнөөгч хүмүүс галын машин унадаг байх нь ээ. Бас таксины жолооч гэж мэргэжил байдаг. Таксины жолооч хүн тээвэрлэж зөөдөг үүрэгтэй. Энэ бол тогооч. Хоол хүнсийг ч мөн бас машинаар зөөвөрлөдөг байх нь ээ. Хүүхдүүд ээ, аав ээжийнхээ хийдэг ажил хөдөлмөрийг бидэнтэй ярилцаарай. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа.